Одоо жишээлбэл энэ жилийн хамгийн шилдэг эрэгтэй тоглоочор Төвшин Баяр. Аа. Манай гэр бүл шүү дээ. Манай гэр бүлийн хувьд шүү дээ. Үгүй ээ, гэр бүлийн хувьд шүү. Миний хувьд ч юу? Аа. Миний хувьд Монголын дэлхийн Монголын шилдэг эрэгтэй тоглоч ягаад эрэгтэй вэ гэхлээр эмгтэнд би. Би өөрөө. Тэгээд энэ удаагийн дугаараар бид юу хийх гэж байгаа вэ гэхээр 2020 оныхоо одоо хамгийн сүүлийн өдөр энэ онд одоо хамгийн бестийн бестүүдийг бид хоёр шалгаруулнаа. Бид хоёрын шалгаруулсантаа та бүхэн санал нэгдчих магадгүй, нэгдэхгүйсэн ч болно. Гэтэ энэ бол бид хоёрын хувийн л одоо бестийн бест нь. Та бүхэн бас гэртээ ингээ гоё гэр бүлэрээ одоо хамгийн бестүүдээ шалгаруулаараа. Дээрээс нь өөрсдийнхөө бас бестүүдийн доор комент хэсэгт гоё бичиж үлдээгээрэй гэж. 2020 он хамгийн одоо зөвөн төгжирсэн төгжрөл ямар тохиол хаан байваа? Хизээ хаан ямар локейшн дээр байваа? Алтай хотхны тэр нэг гүртэй нэг зам байдаг да. За тэнд бол яг миний санах юм би хоёр удаа бүр таксич олдохгүй бүр таг төгжрөө зөвсөн дээ. Тэр үед бол ажил ордог байсан үе. Одоо карантин дээр байгаагүй. Бүр юуроос таг гатцсан. Тэгээд машин юуроос явахгүй. Тэр бүр амар даарж мараа дараад нь халуураад миний бол аимшигтай санагдсан замын төгжрэл тэнд байсан. За миний хувьд бол нөгөө бид нар чинь нөгөө наадмын үеэр арангаар уу явах гэж. Аа тийш дээ. Тэгээ буцаад хот руу. Хот руу орж ирсэн чи ёо. Тийш дээ. Тэр чинь чиг бест оф бест юм шүү. Тий, бид нар болохоор хот руу орж ирж байгаа. Аа хотоос гарч байгаа усууд нь ингээ Улаанбаатар хот тэр чигтээ явж байгаа юм шиг ингээд. Тэгээд тэр хотоос гарч байгаа урсгал чи өөртөө бүр ингээд олон игнэ болонгууд нөө эсрэг талын урсгалаа хаагаад. Тэгээд дарж орж ирээд. Тэгээд эсрэг талын урсгал нь тэр нөгөө хотоос гарч байгаа урсгалаас болоод бөглрөөд тий. Тэр бол өстой супер 2020 оны бит хоёрын хувьд одоо хамгийн амар бөглөрсөн юм. Гэхдээ тэгээд хөдөө хээр талд хот ч харагдахгүй байгаа. Тэгсэн хэрнээсээ хөдөө хээр тал зам дээр зүгээр ингээд амар их машин хоорондоо ингээд гацсан. Тэгээ сигналдаад хүмүүс машинаасаа буугаад яав ив гэдрэгэл тий. Гарах удаага нэрээ тэнд хөжрөөрсөн. За энэ оны хамгийн бест ду чиний хараа. За борол юм уу та? Нивээ тийж л мэж байсан юм аа. Тэгвэл нөө машин баймир гэсэн. Тэгээ би ингээ сая бодохгүй юу? Чи тэр чи гэр мэр одоо юунд орж ирэхээр нэг дуу сонсдгүй юм бэ тий? Гэртэ юм. Тий. Гэртэ юу нэг дуу сонсдгүй. Гэртэ бол юу сонсдог гэж? A B C. Мани юу лээ? Johnny, Johnny. А тий. Yes papa. Тий. Одоо Johnny Johnny дээр яваа. Окей, одоо ийм. Аха. Би ба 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 бамбар. Мөнх тунх хөглэн энэ нэг мөнх одоо дагнаа их сонсдог болсон. Тий. Бид нар сая хөдөө 100 хөдөө явж ирэхдээ баян гал бороодсон л доо. Яа гэвэл дагнаа сайн амар туртай байсан. Дагнаа амар туртай байсан. Явангод угаасаа бүжгэлж мжиглээ. Бүжгэлж мжиглээ. Савал гайчдаг. Тий. За. Миний хувьд бол best in best буюу би аюу их сонсцсон дуу бол Blackpink-ийн How You Like That. Би амар их сонссон ёо. Юу сүлийн дайдын юу гэж хэлдэг нэ? You don't like that tararam tum tararam tum гэнэ. Аа. Таны хамгийн сонссон дуу юу вэ? Тэ, за дуу. Тэ 2020 онд биш үү дээ та ном уншлаа. Үгүй үгүй энэ 2020 онд амар хамгийн баг ном байсан. Яагаад гэхээр бид өөр амар их ажилтай би бол нэг энэ их ажлын хажуугаар нэг 67 шүн ном уншсан байлээ. Аха. Тэ. Тэ. Тэ 67-оос үнийг Жарнт лого жартва даа. Үсрээл нэг 56 7 ном байсан. За тийм үгүй. За тэгвэл миний хувьд 2020 оны хамгийн бест санагдсан дахин дахин уншуулж байгаа ном бол Охтыг яаж хүмүүжүүлэх вэ? Хөвгүүдийг яаж хүмүүжүүлэх вэ гэдэг Хүүхдийн хүмүүжлийн тухай. Хүүхдийн хүмүүжлийн тухай хоёр тустай юм. Охтуудын тухай, хүүхдүүдийн тухай гэдэг нэг хүний гаргасан тийм ном байсан. Тэгээ тэр ном бол одоо гэлгүй юм шиг дуусахгүй л дээ. Тэгээл тийм амархан уншаад дуусахчдаг тийм толгойд бүгд орчдөг ном биш. Дүлгүнөө маань ер нь бол 2020 оны хамгийн ажилттай юм ихтэй дүлхүү. За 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 тоглосон. За. Чиний бодлоор тэгвэл энэ жилийн Монголд аа шүү дээ. Чиний хувьд инфлюенсер. Тэр хэн бэ? Хүн бол байгаа. За сүйд одоо төгсөө подкастаар ороод
надтай тархины талаар подкаст хийж байгаа манай хоёр зочин маань байна. Яг хэрэлдэж байна. Даваа далаа ирхмийн хоёр маань байна. Яг хэрэлдэж байгаа юм шиг байна. За, миний хувьд маш олон хүн байгаа Монголд. Миний хувьд жишээлбэл одоо сарны ахчийн Instagram надад маш их юу нөлөө олсон. Зүгээр л ингээд тавьчих зүйлийг маш гоё дончтой болгож тавьдаг тэр зүйл. Тэгээд одоо жишээлбэл би сарны ахчийн app руу ороод юу аккаунт руу ороо хараад. Хараа. Амар гоё. Тэгээд тэнцэнээс би ингээд нэг зүйлийг ойлгосон. Би яг өмнөх бас vlog дээр хэлчихсэн. Хоолыг бид нар өмнө нь зүгээр иддэг байсан. Бид нар ингээд ширээцэлтэн дэрнийх анхаардгүй байсан. Одоо манай гэр бүл жишээлбэл тэгвэл одоо би яг юу гэж боддог болсон бэ гэхээр ширээцэлт чи өөрөө давхар хоолыг амталдаг юм байна. Амттай болгодог юм байна гэдгийг ойлгосон. Мэдэрсэн. Тэгээ би ингээд баг цаг сарна гэх юмнуудаас дуурайх гал. Одоо бол сүүлийн одоо 1-2 сар бол шал өөр болж байгаа. Тэрийг бас төшөөч хэлэх бах тий. Би тулгцсан тий. Тийм ээ би хихи. Тийм. Тэгэхээр миний хувьд одоо эмэгтэйний хүний тэр гоё чимэглэл гэр орно арчлах тий тэр зүйл инфлюенс гэсэн юм бол сарна гэдэг хэрэг жаа. За дараагийн бас нэг зүйл нь болохоор өө нэгийг хэлэх юм уу? Тийм олон юм хэлэх юм уу? Яна уучлаарай олон байгаа шүү дээ. Надаас асуусан асуултаа шууд над дээр нэг хариулт ангатай өөрөө өөртөө дахиад нэмж асуугаад 2-3 болоо дэлгэрэнгүй хариулдаг юм тий. Тэг нэг тохирсон юм уу? Чари газар ухаалгач байна. А за ёо. Обамагийн их нар. Ого би Монгол дотроо ярина. Аа өнөөдөр би бол Монгол эмэгтэй эдэр гэж. Монгол эмэгтэй уучраас Монгол дотроо. За тэгвэл хамгийн их юу яс? Одоо 2020 онд хэрэгжилсэн аппликейшн юу? Аппликейшн уу? Монголоос уу? Тий. Одоо манай монголчууд аюу их аппликейшн хийдэг болчиход байгаа шүү дээ. Жир Монгол аппликейшн хэрэгэлдэв юм уу? Хэрэгэлгүй тий. За тэгвэл хамгийн их хэрэгэлсэн. Буцнаас орчил да. За тэг. Нэр аюу цөөхөн байт юм байна Монгол аппликейшн. Тоглоомч ч өөр аппликейшнүүдэ хар. Монгол аппликейшн аюу төг. Оо бэж тий. Банкны аппликейшнүүд. Аха. Энэ бол MomPay. MomPay гэдэг аппликейшнийг энэ 2020 оны одоо сүүлээр маш их хэрэгэлсэн. Тийм. Яг л коронавич одоо бас нөө юу таарсан учраас. Нэрч баг одоо хамгийн их одоо 2020 онд хамгийн их хэрэгэлсэн аппликейшн гэх юм бол одоо яг төлбөр төлөлтийн хувьд одоо Монголын нөхцөлд яриад байгаа шүү дээ хоёлаа тий. Яг MomPay юм байна л та. Төлбөр төлч чинь, дэлгүүрээс чинь, юмаа захиалч чинь, хүнс байгаа. Энэ дотор ч юм уу e-mart, Monos, Onos бүгд байдаг. Тэгэхээр дээрээс хамгийн таалагдсан юм нь Internom бас байдаг дотор нь. Тэгэхээр Хосенжера авах юм бол та MomPay руу ороод Internom дэлгүүр рүү ороод манай нэрээ Арукагийн дотор хувтас болон гэрийн хувцсных нь одоо брэнд нас энэ MomPay дээр байдаг. Торгул. Торгул ихч тэтгэл чинь. Гэхдээ би нэг л юм гайхаж байгаа. Яа номин MomPay руу орох юм бэ? Номин. Аа үсвэ. Номин одоо супермаркет орчвол амар гоё байгаа хэрэг. Гэхдээ номинд очоод энэгүр чи нөгөө QR кодоор нь төлбөр төлчтэй. Одоо бид нар карта өгөөл яг хааныг үед ялангуяа буцаал карта аваад дараагийн карта хариутгах ч юм уу ингээл нөгөө үндэ миний код тит тит гэж хэлэх бас хэцүү. Би бас нэлээ олон удаа тэгж хэлсэн. Тэгээс үлдээ миний код баг ингээд задраад хажуунаас нь тэгээ яг код X хажуунаас нэг гүн тит тит аа. Тит үстэй. Цолцсон юм уу юугээ? Код цолцсон юм уу? Чиний үстэй. Одоо хамгийн сүүлд хүртэл ингээл хэрэглэлээ шүү дээ тий. Машиныхын торгуулийг төлсөн. Торгуул байлээ гэхдээ. Тэгэд яг хуу энэгээр юу гэж жолооч нартай урайлыг гэх юм бол яг хуу тэг гоё ондоо шинэ ондоо гоё өргүүгээр тий. Тэг ирэх онд айл болох торгуул гарах. Тэг айл болох ирэх ондоо гоё торгуул гарахгүйгээр. Гэтэ би яг тэр хурдны тэр хаан тап гэд намайг зураг авдаг хит хитэн газар тий мэдэж авсан. Би яг чи хурд хэтрүүлэхгүй. Тэгээд яг хэд нэг хоёр газар хурд хэтрүүлсэн гэдээ торгуул ихтсэн байлээ. Бас нэгдүгээрээ гинэн орж ирсэн гэдэг. Тий. Нөгөө цагаан шуум нөгөө давсан гэд. Гэтэ 40 алт юм амар хурд явдаггүй шүү. Буруу ойлгоч юу тий. Тий. Би бол тийм амар давхтаг жолооч бол биш. Ер нь бол нэг 5-ын л зүрхтэй. Аа. 80 гэхэд 85 тэг юм уу? За. Энэ оны маш их таалагдсан кино юу вэ? Одоо заавал монгол кино хэл хаалгагүй. За тэгвэл Queen's Gambit айгу аттайхан санагц. Тэгэхээр кино гэх юм бол яг хуу 2019 онд хийгдсэн кино л доо. Гэхдээ үзсэн нь бол тийм нөгөө юу аа. Шинэлэг тий. Платформ гэдэг кино байгаа.
Тэр бол амар ингээд бүр ингээд хэдэн хоногоор бодогдчихсэн тийм кино байга. Бас айгүй сонирхолтой кинод нөө Тэнит бас айгүй айтаа биш. Аха. Надад болвол цувралаас гэх юм бол маш их таалагдсан нь Итайван класс л үү. Солонгос цуврал яна уучлаарай. Солонгос цуврал. За амир солонгос дуу сонсдгоо ядчихад солонгос кино ч үзсэн. Хамгийн Корей юу бүр амир мөрчээ тийм. Цуврал надад амир таалагдсан. Юугаар ялгаатай вэ гэхэлэр романтик юунаас гадна эн залуу шинээр бизнес эхэлж байгаа хүмүүсийн тэр амьдралыг харуулсан. Тэгээд өөр нэг ертөнцийг бас ингээд солонгос амьдралыг харуулж өгсөн. Яг киноны хувьд л за тац хурм уу? Энэ кино бас амар ингээд ямар гайхацтэй дууснаа дараа. Тэгээд кино их үзээ. Танарч бас их үзсэн баг. Сүүлийн саруудад бол амар үзэж байгаа шүү дээ. Хүмүүс бол зүгээр киноны сар. Яг 2020 оныхоо одоо үзсэн хамгийн best кино. Тэгээ таны санал болохоор санал болохоор бас бид нар ч гэсэн гоё үзээ л дээ 2001 он. Хамгийн best сар нь аль сар нь байсан бэ? Тухайн тэр сар л тийм босоо учраас миний хувьд энэ 2020 оны тэр сар бол хизээч мартагдахгүй. Хоёр сар. Америкийн Калифорниа мужи, Беркли, LA. Тэгээд Хавай, тэгээд дараад нь Солонгос явсан. Тэгээд энэ аялал бол маш гоё дурсамжийг бас үлдээсэн бас шинэ ертөнцүүдийг нүдэнд харуулсан. Тэрнээс болоо яагаад чи тэрнээс хойшоо ингээд хүн чинь гоё нэг юу бий болчдаг штэ. Нэг дараачийн зориг. Тэ. Яг тэрэн шиг надад л Хавай явснаас хойш шинэ зориг бий болсон. За миний хувьд бас ялгаагүй. Гэтэ 2 сарын яг тэр Оскарын шагнал гардуулах үедсэн тэр одоо юу бүр best тийм. Яг тэр одоо олон жил мөрөөдсөн. Яг ингээд нөгөө дэрэгдээс нь очиж үзээ. Тэр нэг уур амьсгалд нь ороо те. Вау тийм. Dolby театр руу нэг орж үзээд те. Тэр бол миний хувьд бол тэгээд тэр одоо энэ дээр байгаа нь Hollywood гэдгийг авсан те. Тэр байна. Тэгээд бас хүмүүс бас тэгээрээ яг өнгөрөх 2020 оны хамгийн best сар нь ямар сар вэ? Тэр надад бол хамгийн түрүүд ихлэ зуны аялалнууд цаандарсан байхгүй. Тэргээд ингээ уршлуулаг ингээ жоохон ботсон ч байгаа. Жоохон хөбөбөб. Хөп гэж ботсон. Наана хөп гэж зуны аялалсан тий. Маш гоё аялалсан, гоё хэлсэн. Тий. Тэгээд дахиад жоохон хөбөбөб гэнг. Тинжэн. Чун чун гэд. За дараа. Энэ дараа дээр тий. Алохоо. Алохоо. Яг тухайн оныхоо бестийн бест гэхдээ маш сонин. Одоо гоё дурсамж байхгүй тий. Энэ оны хамгийн шилдэг яриа таслаач бол дөлгөн. Ингээд. Ингээд гоё ингээд шалгарууд бол гоё юм байна. Дурсамжтай юм байна тий. За. За тэгвэл 2020 оны зөө. Одоо best in best үйл явдал юу байсан бэ? Үйл явдал тий. Үйл явдал уу? Тий. Одоо чиний хувьд тохиолдсон үйл явдал ч гэх юм. Яа мэн хүл явдал тий тэр дунаас чинь шүүх юм уу? Тий. Шин мэрдэ. Дурсан юм аа. Тийм ээ, нүүж ирсэн. Чи. Тэгэл яг хамгийн одоо энэ чэнс ингээд бүх энэ үйл явдлуудыг хурангуйлан тоомлол базаал ингээд шигшигдээл яг байрандаа нүүж орсон. Онцгой. Гэхдээ тэр бүр нүүж орсон дотроо бүр хамгийн онцгой нь юу гэхээр гэрээ ингээд бүгдийн гоё ингээд янзлаа сюрприз зарсан юм уу та. Чиний гэр бүлийн амьдралд best of bestest moment нүүж орсон марсан биш үү? Зүрх ингэ нэг миний үйл явдалтай ойрлцоо болчихсон. Үгүй ээ. Чиний зүгээр надад дахин дурласан 2020 он байхгүй мó? Ой зүгээр. 2020 он. За дахид дурласан уу гэж юу? Дурлалыг чинь яг тийм оргил үе байна уу эсвэл унтраад байна уу? Хэрэв байгаа бол шүү дээ. Байхгүй бол миний яри зүр айхгүй хэл. Зүгээр би яах чи нэг тийм мөргөх тийм байлаа авчаад. Май май гэдэг. Ингээд асуухаар чи амар эвгүй юм байна. За 2020 онд. За. Одоо гэр бүл амьдралд шүү дээ хараа. Энэ хайртай. Чиний хайртай хүн чи ботул бий л хүү дээ. Аа өөр хүн байгаа мó. Тэр хүний чинь дээ хамгийн хайр татсан эсвэл тэр хүн та хоёрын хамгийн армантик байсан тэр мөчн юу мөчн бас маш олон л байна л та тэгээд одоо яг альнийг нэлэх юм мэдэхгүй байгаа тийм байхгүй байгаа гэдэг юм уу байгаа та байгаа бол хэлчих яа мэ байхгүй шүү дээ хараа энэ байлаа би ч юмтай дахин дурлаа мөр өгсөн чинь тийм гахал та
Яа. Эдэ хэлэх хэрэгцээ юм. Хүмүүс ингэж боддог юм шин. Намайг төвшөөг амар хатгадаг энэ гэж боддог юм шиг. Харахад бол би ийм ингэ татгаж байгаа юм шиг тий харагдаад ингэ хинчээ. Гэ сууж байгаа нээсээ бичлэг тоосон шүүд. Хараа. Тийм ээ. Зачин Twitter яг хөвшөрсөн байна. Би энэ мөчид яг гомдож ойлох уу эсвэл инээх үү бандсан да. Тэр яг унтж байгаа нэг сүулт дагнатай цог унтж байгааг нь хараад инээд хүрсэлт. Инээд хүрсэн ч гэшиг арай. Хайр хүрсэн тухай ярмаар хатчихсан. За би ч хамт харуулчихсан. За. Тэр миний бүр амар хайрыг татаад. Тэгээ энийг жоохон өвзүүлэх юм уу яах юм? Би мэдэхгүй байна. За. Тэгээ миний хамгийн сэтгэлийг хөдөлгөөд би зургийг дарсан байдаг юм аа. Баа энэ ёо. За харуулах уу? Аа. Маа. Юу вэ? Хараа. Аа ми. Ёо, миний өөр амар өөр сэтгэлд хөдлөө. Би тэр унтж байгаа юм чинь арайч. Үсэнтэй. Би биш дүү дагнаад юм байна шүү дээ. Яа ингээд мүмэдчихсэн яг тэр байрлал тасарцсан баг. Тэр гоё юу нээр нэ харалт байж. Нүгэдг нь бүр аим. Нүгэдг бүр хөглж агаад мэдж байгаа юм аахгүй дээ. Тэр олон нийт үзэлчдэхгүй мэн үү? Юу юм бэ? Би дэш хараад шалтан дэш харагдцсан. Дагнаа миний дээр ин мем идж байгаа унтаад өгц юм байна. Тий. Тэгэхээр миний хөхмөх гарцсан тийм зураг байгаа учраас юм дээр угаасаа тавигдах боломжгүй юм байна. За чиних. Тэр мөч болов л яа нуучлаар хайра. Хоёр сараас хойш дурсамж овсоо. За хариуч те зуны аялал маялал уу Монголд. Гэхдээ тэр аялалуд бол байна л да. Гэхдээ тэр аялал чинь би аялын тухай яриаг чиний тухай ярих гэж байна. Жип терийн нөө чамтай ингээд нэг гойных гой тийм байсан дурсамж гэсэн чи надад бол яг тэр нөө Хавайд. Жип хоёр балкон дээрээ тэр нөө юуныхаа өрөөний балкон дээр шивдэр суугаал нэг вино уугаал суужсэн юм ээ. За. Охин унтцсан. Тэр орой бол аюу гоё байсан юм байна. Бас нэг өдрийн цагаар би тэр нөө зүлгэн дээр суугаал. Хоёла аюу мөнгөө юмнад бодотаа урах хийцэн. Өөртөө гэртээ хийсэн шүү дээ. Гадаа суудсан. Зүлгэн дээр суудсан хоёла бодотаа урах хувааж дээ. Тийм. Тэр мэд надад аюу тийм гоё дурсамж үлдээсэн байна. Их гоё. Ер нь тэгээ юу юм бэ дөө? Тэ хараа. Аялаж явбал. Аялаж явбал их гоё дурсамж моментууд айгуу гоё тухайн жилийнхэн гоё момент болж хуурж үлддэг юм байна. Бест гэдэг юм биш үү? Тэгэл ерөөдөө Монголд ирээл хоёлаа чинь тэгэл аяллаас ирээл байрч ашиглалтанд орно гэвэл тэгэл гэрээ тахчуулна гэвэл ингээл явсараа. Тэгэл хоёулахнаа тэр гоё ингээд ярилцах тэр хоёулахнаа гоё романтик байх тийм мөч. Тэгээ хавай дээр л яг ингээд кадр ингээд тий бүрлцэн гэдэг чинь яг зөв юм байна тий. Тэрнээс хойш яг нэг бүрлэл шанс ховслын тохироо бүрлэсэн. Чи дээр аялахтай чи дээр чинь найзуудаараа бөөнөр аялсан учраас хоёулахнаа тэнцэр романтик лал суугаад чадчихгүй штэ. Ингээд бодоодсэн чи юу нэг л хоёулахнаа байх процессыг их баг байсан юм байна. Байсан ч гэсэн дандаа ядарсан, эрт дундаал тэглээ. Дандаа л ядарсан тий. Тэгэхээр одоо 2021 онд энийг гоё анхаарад яг иймэрхүү яг жилийнхэн төгсгөлд ингээд ирээ бодохоор ийм юмнууд нь дурсамж болж үлддэг юм чинь. Яг тэрэндээ гоё цаг хугацаа зарцуулж байна. 2021 онд айгүй сая энэ влогийг хийгээ аймар ойлголоо. Хэрвээ энэ влогийг хийгээд ингэж хоёлоо ярилцаг байсан бол ер нь яг 21 онд яг юун дээр анхаарах уу гэдгийг бас мэдэхгүй яваад байх байсан биш үү? Энэ мулгуут толгой, энэ мулгуут толгой. Тийм. Би чамд өчнөөл типс өгсөн дөө. Тэгэхээр яг 2021 онд ер нь тэтгүү яг энэ дээр гоё одоо фокуслэж цаг зарцуулъя. Тэгээ 2021 оныгоо төгсгөл бас ингэ ярих та. Зөндөө их юм та байтгүй. Тэгээ 12 сарын 31 дагнаа гэртхэн унтуулаад. Тэгээд хүүхдүүдийг бол эртхэн унтуулаад хүүхдүүдэд унтуулаад. Залуучууд минь их нартайгаа нөхөртэйгаа тий угаасаа карантин эрт тийш явж чадахгүй болол уулзах чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ мөчийг бол ерөөсө хоёулахнаа суугаад шампанскэ тулгаад тортаа судалж идээд тэгэл хоорондоо гоё өнгөрөх орой олгоё тэхөө. Кино үзэх биш. Кино үзэх юм бол хоорондоо ярилцах чадахгүй. Киногоо үзэ. Би тэр зөндөө кино үзсэн. Хамттай. Хамт тийм. Тэр болцож байгаа ч юм шиг кино үзээд байгаа ч юм шиг. Тэр киног бол зөндөө үзсэн. Гэвч тэр кино үздэг тэр зүйл чинь дурсамж болж үлдэхгүй байх. Чиний хувьд би 2020 онд ямар байдлаараа
Алдаатай байсан бэ? Тэнгүүт нь алдаа оноогоо яри. Тэгээ тэр 31-ний орой бүр хэрүүл болоод басна. Үгүй шүү. Яг маргал маргал л гоё шүү дээ. Тэгээ. Ямар тэгээд өнгөрүүл гоё юм байна да тий. Нэр яг тэгэрээ асуудаа. 17, 18, 19, 20 онуудад хамт влогийг үзээр байгаа. Влогийнхаа үзэгчдэд маш их баярлалаа. Шинэ оноо сайхан өгтөөрэй.